Сайн байна уу? Та ямар үйлчилгээ хийлгэх вэ? Тос маслаа солиулнаа. Хэр оочиртай байна? Жаахан хүлээн дээ. Танайх төлбөрийн баримт өгнө үсттэй. Манайх нөөц суудган төлөгч болоогүй байгаа шүү. Төлбөрийн баримтыг ч нөөц төлөгч болсон болоогүй бүгд л өгөх ёстой л доо. Өө, тийм үү. Нөөц суудхан төлөгч л төлбөрийн баримт олгож орлогын татвар нөөц гээд хоёр давхар татвар төлдөг юм байна гэж бодсон. Үгүй дээ. Танай компани орлогын татварыг ашгаасаа нөөтийг харилцагчаас авч төлдөг учраас давхарддаггүй юм. Та үйлчилгээ үзүүлж л байгаа бол төлбөрийн баримтыг олгох ёстой. Хүмүүс харин төлбөрийн баримт авъя гээд их нэхдэг болжээ. Тэгэлгүй яах вэ? Үйлчлүүлэгчдээ төлбөрийн баримт өгөхгүй бол зөрчлийн тухай хуулиар өмнөх сарын нийт борлуулалтаас 2%-аар тооцож торгодог хууль бас бий. За, тэгвэл даруйхан бүртгүүлье дээ. Зөндөө мэдээлэл авлаа. Баярлалаа ахаа. Та ор ор. Цахимаар бүртгүүлэх боломжтой байлаа. Надад төлбөрийн баримт хэрэгтэй тул дараа ирье дээ. За, дараа ирээрэй ахаа.